Монгол Улсын Хурлын дарга Мэйгон би инфолт нэгдүүн зэтгэлийн байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч Биата Тракман, Швейцарийн хөгжлийн агентлагийн хамт ажиллагааны захирал Габриэла Спирлинар өнөөдөр төрийн ёслол хүндэтгэлийн танхимд Монгол Улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх нь төслийн баримтжигт гар хүсэг зурлаа. Монгол Улсын Хурл болон орон нутгийн өөр өөр төрлийн байгууллагын чадхыг бэхжүүлэх төсөл амжилттай хэрэгжиж, өнөөдөр хоёр дахь үе шатны ажил дахин одоо үргэлжлэхээр шийдвэр гарч гар хүсэг зурлаа. Энэ төсөл эхний үе шатнд хэрэгжиж, орон нутгийн болон улсын хурлын энэ байгууллагуудын чадхыг сайжруулах хүрээнд 8,000 орчим албан хаагчдыг, орон нутгийн сонгогдсон хурлын төлөөлөгчдийг сургаж, дадлагшуулж, өөрөө удирдахсны байгууллагын үүрэг, оройд ямар байх ёстой гэдэг талаар маш их амжилттай ийм сургалтуудыг зохион байгуулсан байгаа. 1992 онд батлагдсан шинэ үндсэн хуулиар орон нутгийн өөрөө удирдахсны байгууллагын үүрэг, эрх, ач холбогдлыг бол нэлээд их өндөр хэмжээнд тавьж, за ингээд 92 оноос хойш бол орон нутгийн өөрөө удирдахсны байгууллага тодорхой хуримтлалыг цуглуулж, ингэж одоо туршлага хуримтлуулж ажилласан. Цаашдаа бол энэ байгууллагуудын үйл ажиллагааг хөгжүүлэхэд, энэ байгууллагын чадварыг сайжруулахад бол энэ хөтөлбөр төсөл бол өшөө илүү идэвхтэй ажиллана байхаа гэдэгт бид найдаж байгаа. Та бүхний бидний хамтар хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөр төслийн ажилд бол Улсын Их Хурл анхаарал тавьж ажиллах болно. За нийт 3.8 долларын төсөв бүхий. Энэхүү шинэ төсөл нь Швейцарийн хөгжлийн агентлаг болон Нүбийн хөгжлийн хөтөлбөрөөс санхүүж үтж байгаа. Мөн энэ төсөл нь болохоор өмнөх Улсын Их Хурлын бүрэн эрхт хугацааны туршид хэрэгжсэн нутгийн өөр удирдах байгууллагын чадхыг бэхжүүлэх нь төслийн хүрээнд Швейцарийн хөгжлийн агентлаг, Нүбийн хөгжлийн хөтөлбөр, мөн Улсын Их Хурл болон Улсын Их Хурлын тамгын газраас хамтран ажилласан уран талтын хамтын ажиллагааны үргэлжлэл болж хэрэгжих юм а. Засаглалын институт хариуцлагатай үр ашигтай байх нь доктортой хөгжлийн зорилтуудыг хангах, ерөн хөгжлийн үйл явц тэгш доктортой хүртэмжтэй байхад нэн чухал үндсэн нөхцөл болж байдаг. Парламент буюу Улсын Их Хурл альваа улс орны хувьд хамгийн чухал төлөөллийн байгууллага байдаг бөгөөд шударга зөв хууль батлах, агуулгатай засаглалын үйл ажиллагаанд хяналт тавихад нэн чухал үүрэг гүйцэтгэж байдаг. Энэ утгаараа орон нутгийн мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлууд ч үндэсний парламентын гүйцэтгэл эдгээр чиг үүргийг ажиллахын гүйцэтгэж байдаг. Ингээд үндэсний болон орон нутгийн түвшинд төлөөллийн байгууллагын чадхыг бичүүлснээр улс төрийн институтд итгэх иргэдийн итгэл нэмэгдэх, мөн улс төрчдийн зүгээс иргэдийнхээ өмнө хүлээх хариуцлагыг өндөржүүлэхэд бол чухал ач холбогдолтой гэдэгт бид итгэж байна. Энэ зорилгод ч энэ төслийн хүрээнд хэрэгжих үйл ажиллагаанууд чиглэж байгаа юм аа. Швейцарийн хөгжлийн агентлаг бол төвлөрлийг сааруулах орон нутгийн засаглалыг бэхжүүлэхийг төвтэй дэмжиж ирсэн байгууллага юм аа. Орон нутгад сонгогдсон төлөөлөгч гэдэг бол тухайн орон нутгийнхаа иргэдийн сайн сайхны төлөө хариуцлага хүлээх үүрэгтэй сонгогдож байгаа хүмүүс юм аа. Бүгд гарын үсэг зурж байгаа шинэ төслийн баримтчлал нь бол Улсын Их Хурлын тамгын газартай Улсын Их Хурлтай хамтран хэрэгжих гэж байгаад бид бол маш их ач холбогдол өгж байгаа. Учир нь нутгийн өөр удирдах байгууллагуудын эргэцэн орчныг сайжруулах, мөн улс орон даяар хэрэгжиж байгаа сонгогдсон төлөөлөгчдийн сургалтыг институтчилж одоо засгийн үйл ажиллагааны одоо ердийн хөвшил болгоход Улсын Их Хурлын гүйцэтгэх үүрэг асар их гэж үзэж байна. Монгол улсад ардчлалыг хөгжүүлэх, ардчлалын суурийг улам бэхжүүлэх, ардчлалын нэг чухал институт болох нутгийн өөр удирдах байгууллагыг бэхжүүлэхэд, мөн нутгийн өөр удирдах байгууллагыг иргэдийн одоо итгэх итгэлийг дэвшүүлэхэд цаашид үргэлжлүүлэн ажиллах эрмэлзэлтэй байгаа энэ ташрамд илэрхийлье. Монгол Улсын Их Хурлын хамгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр Швейцарийн хөгжлийн агентлагын санхүүжилт дэмжлэгтэйгээр 2017-2020 онд хамтран хэрэгжүүлэх Монгол Улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх төслийн үр дүнд нутгийн удирдлагын иргэцэн орчин болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын зохион байгуулалтын чадварыг сайжруулах, сонгогдсон төлөөлөгчдөд зориулсан сургалтын үндсэн хөтөлбөрийг хэрэгжүүлэх байнгын механизм бий болгох, мөн Улсын Их Хурлын тамгын газрын хууль тогтоомжийн тухай хуулийг хэрэгжүүлэх чадварыг дэвшүүлэхэд оршиж байгаа юм байна.